1206 онд их Монгол улсыг байгуулад тэгээд нөгөө Уйгурын Тата тунгааг авчираад юу яаж байгаа штэ. Монгол бичгийг одоо төрийн бичиг болгож байгаа штэ. Тэгтээ бүх ноёдын хөвгүүд энэ бичгийг сур гэхэд цагаад хамгийн түрүүнд сурсан гэж үзсэн байна. Тэгэхээр энэ бол бас их сэрэг толгойтой хүн байгаа. Тэр байтугай маань юуник их засаг хуулийг боловсруулж одоо бичиж хянахад оролцож исэн гэж тэмдэглэсэн байна. Тэгэхээр зэрэг энэ хүн бол одоо ямар ч байсан тэр үедээ бол Моисийн хуулийн анги төгсөж байгаа байхгүй. Ер нь бол өндөр боловсралтай хуулийн өндөр боловсралтай хүн болчихж байгаа. Энд цэргийн жанжнаас гадна илүү жуцай 6 жүний хувьд үзэж байгаад за яг одоо энэ оны энэ сарын энэ өдөр хаан ширээг шилжүүлэхэд одоо юу байна? Тохиромжтой байна гэд нөгөө тулог гарах газаргүй болгож байгаа байхгүй тий. Одоо тэнгэр чамд ингээд өдөр заагаад өгчөж штэ чи тэгэхээр тэрийг яаж зөрчих юм бэ тий. Хоёрдугаар тулуу дураараа ажиллаж болохгүй. Нэг цагаад байгаа байхгүй. Цагаадаа бол аав гэрээсээ гадуу сагж биелүүлнэ. Тийм учраас өгөөдөө хаан ширээн суухад цагаадаа эхэлж тангар өргөж байгаа. Үнж явна гэж. Тэгээд цагаадаа тангар өргөж тулуу өргөхгүй гэж яах юм. Зөчнөөс сурцсан тэр үедээ. Тэгээд дараа нь нөгөө хөвүүд нь өргөн штэ. Тэгэхээр эн чин хаан мань хүн яаж юм гэхэлэр энэ хаан ширээнд тэр хуулинд эцгийн гэрээслэл хамгийн үнэн ч хүн цагаад байгаа. Цагаатай дундад Азтай хаанчлахаас илүү нутагтай илүү байгаад исэн юм уу? Гэх сэтгэл түүхэн шаар төрөд. Нөгөө өгөөдөө хаанч нэг борд орсонд ороод ингээд тэгээд цагаатай ирээд миний дөө өдөрт 3 хондгаас илүү бити ууж гэдэгсэн дараа ирсэн чи согтуу байгаад чи хилээд ах чи яагаад уугаад байгаа юм бэ? Чи 3 хондог байхад болно гэсэн шүү дээ гэсэн нэгийгэж марахгүй байна гэд. Тэг өгөөдөө хундаг нэг ийм том хундаг гаргаж аруулсан. Тэр чи яаж чи дүүгээ хэд удаа эргэж ирээ согтуу байгаад шүү дээ. Хоёрдугаар чи дундад Азаас ирж байгаа бол дүү чамаа согтуу утахгүй шүү дээ. Тэ? Тэр чинь ах холоос ирж штэ. Тэгэхээр нөхөр хажууд удагалах юм баггүй. Тэгэхээр давтамжтай болц. Тэгээд өглөө гүгэд ордорсон чинь нөгөө нөхөр нь архин гараагүй юм гээд сууж байгаа ийм л дүр зургууд харагдаад байна. Тэгэхээр зэрэг мань хүн хиний өгөөдөө хажууд байнга байгаад байгаа байхгүй. Сайн бацхан үз сонсогчдоо Монголын гэгдсэн түүх подкаст ээлж дугаар хэлж байна. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Denk Farm. Германд үйлдвэрлэв. Эрүүл мэндэд чанарыг Denk Farm. За уламжлал ёсоор сар болгоны дугаар дээр нэг сонирхолтой түүхэн үний намтар явдаг. За энэ удаад бас үзэгчдийн хүсэлтээр Цагаатай хааны түүх, гэгдсэн түүх гэдгээр өнөөдөр сэдв явна. Цагаатай хааны гэгдсэн түүх гэж байх. Цагаатай өөрөө бүтэн гэгдсэн хүн юм аа. Ер нь гэхдээ Чингис хааны хүүхдүүдийн тухай ер нь бас нөгөө судалгаа их бас дутуу байна. Жишээл одоо хэдэн хүүхдтэй хэлдэг. Бид нар дандаа л охтуудын толгойцоод бүртөөгөөс гарсан дөрвөн тооцоод байгаа. Дөрвөн гүгэл яриад байгаа шүү дээ. Зүчи, цагаатай, өгөөдөө, тулуу, тийм үү? За охтуудаас мэдэгдэж байгаа нь хожим бихий. Хожим бихий чинь том охин. Тэгээд тэрний дараа чичээхэн. Тэгээд чичээхний чинь дараах нь өгөөдөө, өгөөдийн дараах нь алгаа бихий. Тэ нөгөө онгодд очдог. Тэгээд дараа нь тулуу, тулуугийн доор чинь төмөлөв. Тэгээд тэрний доор нь алталуун бихий. Ингээд 9 болж гинэ. Тэгээ улан хатнаас хөлгөн нөгөө Оросд коломнод хэрэгтэх тулдаанд алагддаг хүү. Тэгээ тэрнээс гадна судруудад бичснүүдээр зүчидэ гэж нэр гарч байгаа юм. Чахуур гэж нэр гарч байгаа юм. Ючбайг үнж гэдэг нэр гарч байгаа. Эдгээр хоорондоо бас их юутай зөрүүтэй бас гараад нэрүүд нь бас зөрөлдөд идэг юм зүйл бий. Та сая тэгээ хэдэн нэр хэлж байна? Би
би чам 12 хэлчихв. Охид өвүүд нийлээд 12. Гэхдээ энэс одоо биднэрт ямар нэгэн байдлаар мэдээлэл олдож байгаа за 8. Үлдсэн 3 мургийн тухай, 4-ийн тухай ч юм уу ямар нэгэн тийм мэдээлэл бараг байхгүй шахуу. Ийм юм байгаа. Тэгээд цагаат бас нэг яриг зүчиг хоёлоо ярьсан шүү дээ тий. Айгуу тийм ээдрээтэй амьдралтай бүх насаараа одоо тэгэл мэрэгдээ орхитос гэдэг нэр одоо зүгэл ингээл янз янзаар хад үзэгдээд явсан хөөн гэж тэгээд ууланч биш юм байлээ штэ гэдэг дугаар дээр нэг нотлоодсон. Мэрэгдээ орхитос гэдэг нэрийг зүүсэн хүн энэ хүн л дээ. Энэ 18 дугаар зуун цагаатай хааныг зурсан зураг байгаа. Цагаатай юу яасан зураг байхгүй байгаа. Нөгөө уулын хятадчин зургийг зурдаг штэ. Бүх хадуудын зургийг зураад идэг штэ. Тэгээ нөгөө цагаатай чинь их хаан болоогүй учраас зураг мургийн зурагтайг юм шиг. Хоёрдугаар манай ч нөгөө дундад Азид очиод суусан. Тэгэхээр манай нэг дундад Азийн л зурвал ингэ зурх байсан баг. Гэтэл нөгөө дундад Аз нь муслиман шаштай учраас хүн зурдаггүй үед хараад ингэ цагаатын зураг гэж бол байхгүй болчиход байгаа. Энэ Перс их сурвалж дээр өмсөн хувцас нь харахаар хаашаа манж 18 дугаар зуунд муслиман шашин дээр хатсан тий зохиогоо зурсан энэ бол ийм ч хүн байгаагүй л байх. Гэхдээ одоо ялчгүй би одоо одоогийнхан манай зураачдын төсөл сурж байгаа зургнуудыг тавьж болно л доо. Тэгээ хоёулаа тэр цагаатай ч юм уу бидний тэр зураачийн бодлоор цагаатай ийм хүн байх ёстой л гэсэн зураг болчихно шүү дээ. Одоо Тайванд байгаа Чингис хааны зураг бол нөгөө үр ач нарын үед зурсан зураг учраас үр ач нар нь нөгөө хүний амьд байхад нь харсан улсууд учраас наа чин төсгүй байна гэнтэр гэж хэлж болно шүү дээ тий. Энэ бол одоо дураараа зурчих шүү дээ. Төсгүй төстэйж байна уу төсгүйж байна уу тэр чи хэлж чадах хүн байхгүй болсон юм чинь. Ер нь бол Чингис хааныг зурх бол морь зурхаас амархан гэж байгаа шүү дээ. Яагаад? Морийг хүн болго харсан юм чинь. Чи нэг юм зурчвал эн чинь морь мөн байна биш байна гэдээ эрүүлээгээ салахгүй. Чингис хааныг бол хин ч хараагүй юм чинь тэгээд зураа тавьчин тэгээд энэ Чингис хаан тэр шиг энэ цагаатай гэдэг юу болж байгаа. Хоёрдугаарт манай үний чинь нэг тийм бидний энгийн ухамсарын төвшин нэг тийм төрөмгий тий дээрэнгүү ч юм уу харгис ч юм уу тийм ойлголт үлдсэн байгаа. Яг гэвэл нөгөө нууц товчоноос ингээд уншихлаар хүмүүсийн толгойд үлдсэн хэсэг нь нөгөө Чингис хаан хорезмын дайнд морилох болоод тэгээ морилохдоо одоо нөгөө нэг Есү хатан билүү та одоо ингээд ийм том дайнд морилж जैन тэгээд одоо ингээд та эргэж ирэхгүй бол яах юм энэ одоо улсыг чи хэн авч явах ингээд тэгээд Чингис хаан за тоо энэ ус нэр ярих хэвээр асуудлыг яриаг орхисон байх шүү. За хэлий чи зүчи юу үгүй хэл гэсэн чинь цагаатаа босч ирээд юу зүчи яхлаар хэлдэг. Энэ мэрэгдээ орхитост бид нар мэдвэл бие мэдүүлж явах хэрэгтэй мүү гэ тэгээ хэрүүл болсон гэж. Тэгэхээр бид нар нэг тийм цагаатаа бол нэг тийм болчимгүй тий тэгээд нэг тийм дээрэнгүү ах цахаад одоо авч хэлцэхгүй тий мэрэгдээ орхитосоор нь дуудаж мууддаг ийм хүн байна гэж ийм юм толгойд хийгээд үлдсэн байгаа. Жинхэнэ цагаатай ямар хүн байсан бэ гэдгийг бас нэг ярих хэрэгтэй байх л та. Ер нь энэ том хааны үр хүүхдүүдийн түүх яагаад ийм балархаа тодорхойгүй гихтсэн бэ те? Таны одоо дэвшүүлж байгаа санал юу? Гэхдээ ер нь бол одоо их хаан болснуудын түүхэл их тодорхой бичигдэж байгаа штэ. Нэгдүгээрт хоёрдугаарт яг одоо юу гэх юм түүх бичлэгийн уламжлалтай улсад байснууд нь их сайн бичигдэж үлдээд байгаа байхгүй. Хятад байснууд бол бүгд одоо Юан улсын чинь бол маш нарийн сайн тэмдэглэгдэж байгаа штэ. Бараг л тэдэн цагт орондоо өгөх нь холгүй юм бичигдэж үлдэж байгаа жишээтэй. Перс Илхант бол их сайн бичигдэж үлдэж байгаа штэ. Тэгэхэд ингээд нэг Алтан орд цагаатай улс хоёр бол нэг тийм хаадууд нэг бүдэг үлдчихэж байгаа. Тэр нэгдүгээр их хаад болоогүй, хоёрдугаарт эзэгэн жисэн нутаг дэвсгэр нь бол нэг тийм түүх бичлэгийн өргөн уламжлалгүй ийм улс болчиход байгаа юм л да. Цагаатай нутаг дээр бол одоо яг цагаатай нутаг дээр бүтээгдсэн түүх бол их ховор шүү дээ. Өтмийн шажи чинь цагаатай өтмийн шажи Шибаны удмынхантай байсан хүн гэхээр зөчийн удмал болох юм байна л да. Их ховор ер нь бол.
Тэгээд ийм учраас энэ хүмүүсийн түүх намтрыг ховор үлдсэн. Одоо ингээд цагаатын тухай бичигдсэн ном зохиолууд одоо энэ тэнд дурддагдсан юмыг үзэх юм бол за одоо ер нь Персийн судрууд, Хятадын судрууд дээр ингээд өгөөдийн тухай өгүүлж хагаад цагаатай гарч ирж явах жишээний ийм байгаа юм. Би бол бас энэ хүн бол нэгдүгürt тийм амархан одоо тийм төрөмгийн одоо тийм бүдүүлэг хүн биш. За төрөмгийн гэвэл одоо цэргийн жанжин төрөмгийд байх хэрэгтэй л да. Зөвхөн бүдүүлэг хүн бол биш. Тэнэг хүн бол биш. Бараг нэг үе бол төр барьжсэн хүн байна гэж би таамаг дэвшүүлэх гэдэг. За тэгвэл энэ Чингис Овогт цагаатай ч одоо хэдэн он төрсөн бэ? Хаан төрсөн бэ гэдгээс эхлэе. Яриага үргэлжлүүлээ. Олон он би. Гэхдээ ер нь бол 1183 он төрсөн гэдэг нь одоо арай илүү төвчний дунд тархмал байгаа гэх юм уу да. Тэгээ мэдээж мань хүн бол одоо нөгөө их улсыг байгуулж исэн үеийн дайн тулаанд бол нэг ороогүй. 1183 онд төрсэн хүн гэдэг чинь 1206 онд одоо 20 23 муралтай л байх нь шүү дээ. Яг гоо дайн тулдаанд бол энэ үед бол орцсон байсан баг. Гэхдээ ер нь ихэнх тулаанууд чинь 1200-ад оноос өмнө болоод Чингис хааны ялагдаж барьж исэн, зовж исэн, зүдэрж исэн хэсгүүд чинь тэр үед өнгөрчихөж байгаа шүү дээ. Тэгэхээр мань хүн бол тэр үеийг бол балчир насаараа өнгөрөөцсөн хүн болж таарад байгаа. Тэгэхдээ одоо жишээлбэл 1201 онд болсон харгалзан элсний тулдаанд өгөөдөө шархтаж унж байгаа шүү дээ. Нөгөө Вангаан Жамуух хоёр дайрж ирээд. Тэгээ тэр тулдаан болоод харгалзан элсний тулдаан гэдэг хоёулаа Жамуухан төгөлөр ирж исэн. Тэр тулдаан дээр өгөөдөө шархтаад унчиж байгаа хүзүүн тус газараа шархаллаа гэдэг. Одоо борхол Блүдэ манины чинь авчираад тэгээд Чингис хаан эмчлэв гэж. Тэгэд өгөөдөө 17-тай байгаад тэгэхээр цагаатаа 20-тай, зүчи 23-тай байж таарад байгаа. Тэгээд өгөөдөө тулдаанд орсон байхыг бодоход хоёр ах бол хоёлоо орсон байдаг. Хоёлоо тодорхой тооны цэрэг үдирдэж орсон байж таар тий. Лавл жагсаалын цэрэгээр яваагүй л байна. Тэгээд тэр хоёр тэр тулдаанаас одоо зүгээр гараад ирсэн өгөөдөө шархацсан гэхээр цагаатаа бол ер нь бас тийм тулдааны авьяастай хүн юм байна гэж надад бодогдоод байна. Би дааж цэрэг захирах хэмжээнд арай хүрээгүй. Нас арай биш тий. Гэхдээ нөхөр бол тулдаанд ороод ямар ч байсан хаан эцгээгээ зовоолгүй тэр тулдаанаас гараад ирж яхийг бодоход бол мань хүн бол одоо тулдаанд авьяастай юм хүн байж гэж бодогдохоор байна. Яг цагаатаа цэрэг захирж байгаа үе гэж ярих юм бол Алтан улсын дайнаас эхэлж байгаа байхгүй. Хэн зүүчүүл анхудаага цэрэг захирж байгаа нь 1207 онд гэдэг чинь 29 настай ойн иргэдэг одоо дагуулахаар явхад зүүч бие дан цэрэг захирж мурдж байгаа шүү дээ. Тэгээд дараа нь юуны Алтан улсын дайны үед бол өгөөдөө цагаатай хэн зүүч тэр чи бүгд цэргийн анги захираад энэ тулдаанд орж байгаа. Зөвхөн нөгөө дээдлэлт нь нөгөө том жанингуудын сүүдэрт дарагтаад нэрэн дуулдахгүй байгаа болохоос шүү. Бүр ингээд нарийн судар дээр бол байдیں۔ Тэр нэг олж уншиж өгч болно. Нөгөө эзэн хаан цэргээд дуугаад тэгээд би ягаад тэрийг нэг хайж яахгүй юм гэхэлэр нөгөө төрүүчийн дугаард тэр хоёлаа нөгөө Алтан улсын дайныг ярьж яхад амар өөдгөртэй юм болно. Нэг баахан цайж өв, нинж өв, гүйж өв гэд тэн дээр ингээд за цагаатай цэрэг захираад тэгээ цайж өв, гүйж өв, нинж өв гэжлээ. Тэгээд юу ч гэсэн үг юм болчих гээд байгаа. Тэгэхдээ тодорхойгоор сударт цэрэг захираа явжсэн ингээд дурддагдсан байгаа байхгүй. Тэгэхээр мань хүн бол цэргийн жанжин байжээ гэж. Хоёрдугаарт бас нэг тэмдэглэгдсэн юм юу юм гэхэлэр нөгөө 1206 онд их Монгол улсыг байгуулад тэгээд нөгөө уугрын татаа тунгааг авчираад юу яаж байгаа штэ Монгол бичгийг одоо төрийн бичиг болгож байгаа штэ. Тэгвэл бүх ноёдын хөвгүүд энэ бичгийг сур гэхэд цагаад хамгийн түрүүнд сурсан гэж үзсэн байна. Тэгэхээр энэ бол бас их сэрэг толгойтой хүн байгаа. Тэр байтугай мань юуныг их засаг хуулийг боловсруулж одоо бичиж хянахад оролцож исэн гэж тэмдэглэсэн байна.
Тэгэхээр зэрэг энэ хүн бол одоо ямар ч байсан тэр үедээ бол Моисийн хуулийн анги төгсөж байгаа байхгүй. Ер нь бол өндөр боловсралтай нөө. өндөр хуулийн өндөр боловсралтай хүн болчихж байгаа. Энэ чинь цэргийн жанжнаас гадна. Тэгэхээр энэ бол бас нэг тийм амар толгой биш байгаа байхгүй. Тэр зөвчтэй муудалцж байгаа хэсэг бол цагаатын бүдүүлэгт биш. Ямар нэгэн байдлаар зөвчийг хаан болгож болохгүй гэдэг ажил тэнд явагдаж ийл гэж надад харагдаад байгаа юм да. За би одоо хувилдааны онол дэвшүүлж гоо. За. Одоо их хаан жишээлбэл зөвчийг бол одоо Ахмад нь хамгийн түрүү одоо хаан жирийн залгамжлах хаан хүү гэж хүмүүс үзэн штэ. Тэгээд хоёрдугаар зөвч чинь бас их амжилттай одоо байлдаж яваа залуу жанжин хүн. Чингис хаан өөрөө сайшааж байгаа штэ тий. Тэгвэл зөвчийг хаан болгочвол асуудал үүснэ. Нөгөө мэрэгдийн асуудал үүснэ. Ийм учраас зөвчийг цэвэрхэн зайлуулах операц тэнд явагдсан байна л гэж би онол дэвшүүлэх гэдэг байгаа. Ягаад Исүү хатаа асууж, ягаад бүртээ хатаа асуух вэ? Бүртээ асууж болно шүү дээ. Ягаад хулгай хатаа асуухгүй? Хамгийн хайртай. Бүүм татарын Исүү хатан асуугаад тэгэхээр Исүүг асуу гэж нэг нь даалгавар өгсөн болов уу гэж надад бодогдоод байгаа. Одоо бол нь хоёул баримт факт ярих хэрэгтэй. Яг гэхдээ нэг онол дэвшүүлчихье тий. Тийм тэгээд тэгэнгүүт одоо зөвчий үг хэлж амжааг байхад нь цагаадаа өсөрч босч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр тэгэнгүүт цагаадаа үг хэлэх хэрэгтэй гэдэг нэг сценаар нэг хүн цаана боловсруулсан юм бол гэж надад харагдаад байгаа. Тэгээд нөгөө хоёр ч хоорондоо ингээд нөгөө зууралдаад хэрэлдээд ингэр замталцаад эхлэнгүүт нь эзэн хаан тодорхой болж байгаа байхгүй. Энийг ч болохгүй, энийг ч болохгүй. Улс хагарна. Энэ хоёрыг тавих юм бол тэгээд өгөөдийг тавьчихж байгаа байхгүй. Өгөөдийг сонгож байгаа нь бас тулууг сонгож болно шүү дээ. Ягаад өгөөдийг сонгож байгаа? Тэгээд тулуу бол очгон, отхон хүү. Галголомтоо сахиж үлдэх хэвээр, Монгол нутгаа сахиж үлдэх хэвээр. Өгөөдөө бол ерөнхийдөө хоёр ахыхаа хэвийг олдог. Өгөөдөө ер нь хараад байхад их тийм уян хатан эвлэгдэн хүн байсан харагдаад байгаа. Яг тэр үед бол тэр архив дарсны асуудал гайгүйсэн баг. Сүүлд нь хаан болчиход асуудал үүссэн болохоос биш. Тийм болохоор эцэгт бол за ер нь энэ хоёулаа ер нь дэмий юм байна гэсэн юм л гаргаж өгсөн болов уу гэж надад бодогдоод байгаа. За хоёулаа амар чиж бүр шаалаад кино шиг юм болох гэж байна уу? Та өөрөө нэг улс төрийн янз бүрийн хөшгөний артах найруулга хийжсэн хүний юу гараад туршлагаараа л ирж л та тий. Нэг үрш найруулга хийсэн. Тэгэхээр бас үндэслэл байгаа. Гэхдээ өөрөө бодлоо. Тий. Өөрөө бодолтой чи ягаад хамгийн хайртай хатан асуудалтай байхгүй хамгийн одоо их хатан асуудалтай байхгүй. Исүү тавьж байгаа юм бэ гэдэг нэг бодол өөрөө ирэхгүй төрөөд байгаа. Тэгээд цагаатаагаас гарахааргүй л гараад байгаа. Мэрэгдийн орхитос гэдэг. Мэргэн сайд Агдам буугийн амар сангийн тэргүүн түүхийн ухааны доктор Отгон Баярыг Монголын гээгцэн түүх цовруулын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Их түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Тэгээд Чингис хаан өөрийнхөө хүүхдүүдийн занг угаасаа мэдж байгаа. Тэгээд найруулга нь одоо Чингис хаан өөрөө л хийсэн юм биш. Тэгэхээр одоо бүр байж хин ч хийж болно шүү дээ. Бүртээ ч хийсэн байж болно шүү дээ. Чи тэрийг яаж мэдлээ? Чивт. Гэхдээ ингээ харахаар нэг тийм найруулгатай юм явсан юм шиг л харагдаад байгаа. Тэгээд тэнд нь бичээд суудсан нөгөө хоёрыг чи хэрүүлийн өнгө үсэхгүй бичиж аваад байгаа шүү дээ. Протокол хийгээд байгаа байхгүй. Тэгээд тэрийг нуус товчонд бичээд үлдээсэн байгаа. Тэгээд зөвчөө хэлж байгаа үг, цагаатаа хэлж байгаа үг гэнтрийг. Энэ чинь их нарийн процедур явж штэ. Энэ их улсын хаан ширийг хэн залгамжлах вэ гэдэг асуудал явагдаж байгаа үед аль хэдийн бичээчгийн нөхөр дуудаад авчирсан л байна штэ. Тийм биз дээ тий. Тэгээд энд бих мэхэ бэлтцсэн ингээд суугаад байна гэж. За одоо хоёлаа өстө явж өгнө. Гэхдээ ер нь цагаатын тэр эзэрхийг түрэмгийн аш чинь нэг биш газруудад нэг биш хилцэл яриа уулзалт нөгөө нэг өгөөдөлтөө бас нэг муудалцдаг юу гэдэг сүулт хожим нэг өөр улсад явж байхад нэг хааныг нэг цэргийг цаасдагтай холбоотой асуудал энэ төр гэдэг. Нэг мусульман нөхрийгөө. Тэрч за ер нь тэрч юу. Гэхдээ ер нь бол мэдээж нөхөр бол
тийм зан авир юу хатуутай хүн байсан гэдгийг бол нуус төвчөн тэмдэглэсэн байдаг л да. Энэ юу нөгөө Чингис хаан чинь юу хийж байгаа шүү дээ 1206 онд билүү биш 1225 онд билүү нөгөө биш тэрний өмнө ч баг би одоо оны санахаа үлчлээ. Гэхдээ ингээд нөгөө хөвөддөө ингэж юу хийж байгаа шүү дээ. Хүмүүс хувааж өгч байгаа шүү дээ. За зөвчд 8000 хүн билүү уртаашаа 8000 хүн. Энэ бол эрчис мөрнөөс ижил мөр хүртэл тэр нутгийг захирах хүүдээ ийм зэрэг өгч. Цагаатад чинь 4000 өгдөг лөө. Цагаатад бас 8000 өгдөг. Тэгтээ Чингис хааны хэлсэн үгийг судар тэмдэглэж хэлдээсэн байгаа. Цагаатад хэцүү догшин авиртай тул хөгчөөс өглөө өдөрч дэрэгдэн байж санснаа хэл зөвлөж байдаг гэж. Тэгэхээр энэ ширүү авир догшин авиртайг нь бол эцэг нь хүртэл хүлээн зөвшөөрөд шүү дээ. Энэ ширүү авиртай учраас яач мэднэ гэж тэгэж яагаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр ширүүн авиртай гэдэг нь эцэг мэдж гин гэдэг чинь энэ хүний хаан ширийн цуглаж болохгүй гэдэг бодол эцгийн толгойд байсан л бай тааранда тий. Тэгээ хоёулын гიშ тах хэрэгтэй шүү дээ. За яста жинхэнэ хорн найргалгын юм ярьлаа. Гэхдээ мэдээч ийм том гүрэнд хорн найрахгүй гэж юу гэдэг вэ? Найрсал байгаа л да. Ер нь цагаатад ямар аваг аймагуудыг захируулдаг вэ? Тэр 8000 дотор чинь за судрын чуулган бол 4000 гэж хэлдэг. За тэгвэл барласын харчаар энэ сохоос эцний хүү. Энэ чинь нөгөө жамхаас салж нөхөд дагаж ирсэн хүн штэ. Энэ чинь доголон төмрийн өвөг дээдс. Тийм учраас энэ харчаар ноёныг дагаж барласууд цагаатай улсад очиод тэгээд дараа нь хожим цагаатай улс одоо мөхөд төмрийн улс мандаж гарч ирж байгаа нь энэ барласаас гаралтай. Жалгаараас хөгчөс. Тэгээд тэрийг Чингис хаан бүр зарлиг болгож штэ чи өглөө өдшгүй хажууд нь байж элдвэн завир гаргуул барьж шүү чи гэж тэгээд эцгийн зарлигтай учраас цагаатай гэрмний чөөдөөс юм хэлж чадахгүй шүү дээ тий. Тэгээд 9 ноёны хөө мөнх гэж бичигдсэн байгаа. Эдхотой гэж нэг ноён өгсөн байгаа. Ингээд энэ 4000 тийм үү гэж харагдаж байгаа. Тэгээд дараа нь 29-ын дайны дараа Жалаарын хотог, Дугдадын уртав, Сүндийн сүндээ, Сүлдэсүний хишлэг гэж дахиад 4 ноён өгч байгаа. Ингээд нөгөө 4000 8000 гэдэг ялгаа тэнд гараад энэ л гэж надад харагддаг. Нэг нь хэлж өгөөд нөгөөх нь дайны дараа өгсөн гэж. Тэгээ энэ яриад байгаа овг аймагуд нь дараа нь энэ цагаатай улсын нутаг дээр байрлаад тэгээд эднес чинь нөгөө цагаатай дотоод улс төрт гол үүрэг гүйцэтгэж байгаа овг аймагуд эндээс гарч эхэлж байгаа юм л да. Тийм учраас нөгөө цагаатай Монголистан гэж нэрлэгдээд байдаг газар нь голцоо дуглалдууд, сүндүүд тэгээд Маврина харлуугаад өхөөд ирэхээр хин барласууд гэдэг ч юм уу. Тэгээд тэрэн дундаас нь төмөр төрж гарч байгаа штэ. Ийм дагаж очиж нутгалсан ноёдууд нь л да. Тэр нутаг овг аймагуд чинь язгуурын нутаг ч юм уу эсвэл язгуурын гарал нь бас нэг ийм тодорхой хэв шинжид онцлогуд байдгүй. Зүгээр л бүгдэнд нь яг адилхан 3 4 хүүхдүүдтэй яг нэг ийм хөө бүг гэл хуугавц өгч юм уу? Үгүй зөвчөд өгсөн улсууд бол голцоо 8 хэрээдүүд байгаа. Мэдээж өөрийг нь дагаж явж байгаа ишигтэн зэргүүд бол явсан л байлгүй дээ. Цагаатад бол ямар аймагуудыг өгцснийг би сая хэлчихлээ шүү дээ. Эднэр бол дандаа юунууд байгаа шүү дээ. Язгуурын Монгол аймагуд байгаа. Ер нь бол. Өгөөдөө бол бүх улсын хаан юм чинь. Тэр нь ч одоо юу гэнэ хүн. Тулуу бол язгуурын Монгол нутгаа захираад үлдчихэж байгаа юм чинь дандаа Монгол овг аймагт л үлдэн л дээ. Ийм юунууд энэ хоёрыг дагаж очисон улсууд нэг сонин сэдэв болчихж байгаа. Хоёрдугаарт Чингис хаан амьд байхдаа энэ судрын чуулган дээр бичсэн байдаг баха. Яс хууль бэлэгдэл ба жаяг хант ёсыг сахихыг хичээнгүүлэхдээ хэн бүхэн цагаадаг даг гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ хүн бол одоо Шихийн утга бол ерөнхий шүүгч байсан гэдэг ойлаа тоглоом шоглоомор ярьдсэн шүү дээ. Энэ хүн бол үндсэн хуулийн цэцгийн дарга байдаг юм. Энэ чинь их
одоо засаг хуулийг сахихтаа цагаадаг дагаж шүү гэж. Тэгэхээр Чингис хаан бол цагаатай бол хууль ёсыг ягштал сахидаг хүн гэдгийг бас мэдж байна тийм үү? Цэцэн анхны дарга байх нь тий. Цэцэн анхны дарга байхгүй юу? Манай цэцэн үүдэн дээр юу хөшөө баримтыг хийж тавих хэрэгтэй байна. Гэхдээ ийм хийж хэрэггүй шүү. Энэ биш шүү. Тэгээ ер нь бол тэгээ энэ одоо цагаатын тухай Чингис хааны хэлсэн үгнүүд. Хоёрдугаарт маань хүн бол эцгийн одоо үгийг одоо хэлбэрэлтгүү дагдаг байсан гэдгийг бол судрууд дээрээс харж болж байгаа юм. Жишээл Афганистаны Бамян цайсны дэргэд Чингис хааны хүү биш юу цагаатан хүү Ахмад хүү мөтгөн шархтад нас орчиж байгаа шүү дээ. Тэгтэн Чингис хаан тэрийг нуугаад тэгээд хөвгүүдэд дуудаад тэгээд цагаатай тэргүүтээ нөхдүүд ороод ирэхэд эхлээд бахан загнасан баг. Та нар ерөөсөө хүний үгэнд орхоо байлаа иймээ тиймээ гэд бахан загнаад тэгээд цагаатай бүр өвдөг сөхрөн сууж аав минь одоо эцэг минь та яаж би таны үгийг өстө үг дуугаа биелүүлээ гэсэн бүр лавлаж асууж байгаа чи яг миний үгийг яг үг дуугаа биелүүлнэ байц гэд тэгсэн нөгөөх нь тэг нь би одоо ерөөсөө андгаа тангараг өгж гин инээтрийг гэдгсэн чинь за тэгвэл чи өөлж болохгүй шүү мөтгөн байхгүй болсон гэж. Тэгээд цагаатай одоо яг эцгийнхээ зарлигсаар дугуй суужгаад тэгээд түр одоо гадаалыгээд морь ар хийж гараад тэгээд гадаа гарч жоолоо үлж аваад дотроо хонголгож эргэж орж ирчихсэн гэж судар дээр бичигдсэн байна. Тэгэхээр энэ хүн бол эцгийн одоо захиасыг бол хамгийн хатуу сагтдаг ийм хүн байсан гэж. Энэ бол өөрийнх нь сүүлдэн тэр оролцсон бүх үйл явдал дээрээс тодорч харагдаад байгаа. Энэ хүн Ер нь жоохон эмо байсан учраас аав дартдаг байсан юм ба шүү дээ тий. Гүг яг ширүүн ааш бол одоо тэр үед нялцаасан юм байх юм бол яаж тэр цэрэг захирахыг яаж их ширүү аашинч байна. Тэгээ бас уйлдгэнч байна гэхэр чи бас л ингээд нилээн лемо тий мордог невроз ихтэй тийм хүмүүс байна. Айртай өвчин алагчаад хаад өөлгүй яд юм би чи юу ш ууган чин штэ. Тэгэхээр бас тэр чинь нэг хайртай хүүхэд нь бүр тий бүр Чингис хааны айртай ачна. Тэгэж ер нь бол мөтгөнийг залгамжлна гэж одоо цагаатай үзэж исэн юм шиг байна. Тийм учраас тэр бусад олон хүүхдүүдээс залгамжлуулаагүй мөтгөний хүү хар хүлгийг залгамжлуулж байгаа шүү дээ. Хаан ширэг. Одоо цагаатай улсын хаан ширэг. Тэгээд энэ хоёрдугаарт эн чин цэрэг захирж явсан бид нэг одоо юу чамайг залхаагаад тах уу. Алтай улсын дайнд цагаатай мордоод цэрэг захираад юнье дүншин үүжөө шүүжөө хотуудыг идсэн байна. Гэх мэтэр энэ датун орчимд байгаа газар л та. Тэгээд датун гэдэг чинь цагаан хэрмийн баруун талд байгаа баруун нийслэл гэж нэрлэдэг. Тэгээд дараа нь 1213 онд зүчтэй хамт цэрэг захирж явсан. За хатан гол хүртэл хотуудыг хотуудын хэллэгтэр Баодин, Динсян, Синтай за ийм хотуудыг эзэлсэн. Ийм байгаа. Хорезмын эсрэг дайнд бол бас бие дааж цэрэг захирж явсан. Бие дааж гэжтэй өгөөдөө цагаатай хоёр юугаар баруун гарын цэргээр явсан. Эхлээд Отроор хотыг буслан байлдсан. Тэгээ энэ хоёрын хариуцж исэн ажил гэх юм бол энэ нөгөө Сирдарья мөрний ирэг дээр байсан цайз хотуудыг эзэлж авах ийм зорилготой байсан. Энийг хоёулаа нөгөө Монгол цэргийн тактик дээр нэг газрын зураг тавьж байгаад ярьсан шүү дээ. Нөгөө юу зүч ферганаар орж ирээд гээд нөгөө Чингис хаан үндсэн цэрэгтэйгээ явж байгаа цагаатай өгөөдөө хоёрыг юун дээр үлдээгээд Атраар дээр үлдээгээд өөрөө Каракумын цэглэлээр давсан юм аа гэдэг. Энэ ийм болсон. Энэ дайны үед цагаатайг бас дахиад нөгөө нэг харгас тогшин могшин гэдэг талаас нь харуулдаг нэг үйл явдал бол үргэнч хотыг эзлэн байлдсан явдал байна. Үргэнчтэр бол ах トゥ гуруула гурван талаас нь ирсэн. Зүч өгөөдөө цагаатай. Тэгээд зүч бол үргэнчийг ерөөхдөө юу яхгүйгээр одоо шатаахгүйгээр эзлэх сонирхол байсан. Тэрийг түүхчид тайлбарлах. За энэ бол ирээдүйд зүчийн нутаг болох ёстой байсан учраас зүч шатаахгүй ингээд нэг яачих юмсан гэсэн хандлагаар өөрийнхөө мэдл байлгах юмсан гэсэн хандлагаар хандсан гэж тайлбарласан байдаг. Үүний ирэг дээр бол дараа нь
улсууд ингээд байгуулагдаад явхад бол үргэнч чинь цагаатын улсын нутагт орчиж байгаа. Гэхдээ бас нэг тийм мөнхийн юу булаацалдаг нөгөө хил орчинд байгаа нутаг. Тэгээ мөнхийн булаацалдаг сэдвийн нэг болчихсон юм байна. Тэгээд юу одоо их сурвалжуудад бичснээс үзэхэд бол зүч одоо тэнд хэлцээ хийгээд тэгээ нөгөө үргэнч чинь ингэсэн. Нөгөө хоризм шах чи ялгахтаад цаашаага баруун нутг руу зогцсон. Тэгэнгүүт үргэнчд байсан одоо нутгийн захирагч нь өөрийгөө үргэнчийн хаан гэд өргөмжлөөд хоризм шахтаас захирагдахгүй. Тэгээд эхлэхгүй тэгэнгүүт нь зүч чинь хэлцээ хийх гэдэг нь штэ. Тэгээд хоризм шахын мэдлийн хүн биш юм чинь Монголын хааны мэдлийн бол гэдэг хэлцээ хийжсэн чинь цагаадаа эренгүүтээ шууд хотын хэрэм рүү довтлоод бүх хэлцээ тасраад юм болсон гэж. Тэгээд тэрнээс болж ах トゥ хоёр хоорондоо муудалцаж бас дахиж замталцсан юм болсон юм а гэж тайлбарласан байгаа. Тэгээд энэ тухай мэдээ Чингис хаан төрөнгөт нь Чингис хаан. Тэгээд Монгол цэрэг нэг тийм хоорондоо уйлдаагүй болоод тэрээс болж бас олон цэрэг бүрэгдсэн. Тэгэхээр нөгөө довтлогон жоохон замраагүй явж ирсэн юм болоод. Тэгээд Чингис хаан хэлэгнээд та хоёр хоёулаа цэрэг захирахгүй өгөөдөг захируулна гэд. Тэгээд өгөөдөө тэнд байсан бүх цэргийн ерөнхий командлагчаар тэмдэглэдэг үргэнчийг эзэлж байгаа юм л да. Тэгээ энэ бол бас нэг тийм цагаатан зан чанарыг харуулж байгаа юм. Би бол одоо юу гэдгийг эзэн хаан яг энэ нутаг чинийх гэж хуваагаагүй байхад зүч цагаатай хоёр миний нутаг чинь зарим нь бол баг цагаатай өгсөн бас наа чинь зүчих болох юм чинь ямар авдаг дайр гэсэн гээд зарим төвчдүүд бүр тэгээ бичсэн юмнууд байгаа. Би бол иргэлцэж чинь яг хэний нутгах нь бүгд мэдчихтэй. Зүгээр л тэн дээр хоёр цэргийн жанжны хоёр өөр хандлага гарч байгаа хөө нэг нь хохирол байхдаа эзэлчих гэсэн маягийн бодоод нөгөөх нь одоо эднэртээ ингэж нийлгэнж яадаг юм. Дайраад орсуугаал гэдэг ийм хоёр юу яаж байгаа. Тэгээд нөгөө нэг юу хин залгамжлах вэ гэдэг дээр байсан зөрчил иларшиж гүцээгүй л үе байсан баг. Тийм учраас бас жоохон тийм хандлага байсан баг л гэж бодож байна. Бас цагаатаа хааны чинь та ингэ цэргийн зүтгэлтний үед ирдээшлээ. Эрхцүүчийн үед бол бас угаасаа анхнаасаа бичиг ном сураад тухайн хүмүүс хуулиан төгссөн юм байна тий. Тэгээд яг ингэж хэрэг зарах шүүжсэн ч юм уу эсвэл яг ийм эрхцүүн их засаг хуулийг ингэж өргөн барьлаа гэсэн юм байдаг юм. Сая одоо тэгээд зураг хууль сахиулж байгаа байдлыг харахаар мань хүн бол амар одоо хуулийг мөрддөг хүн байгаа байхгүй. Одоо энэ юун дээр чин жүйнийг судар дээр гардаг баха. Нэг өдөр цагаатаа өгөөд хоёр явж исэн чинь нэг мусульман нөхөр гол тусанд ороод бие угааж явахтай таарад. Тэгээд одоо нөгөө их Монгол улсын юугаар одоо юу их засаг хуулиар бол урсгал усанд юм угааж болохгүй шүү дээ. Ер нь бол тэрийг нөгөө гадаадын эрдэмтэд монголчууд ийм заван байсан ус засанд ордгоо хуулиар өрөөтэй байсан гэ балаараад байдаг юм. Урсгал усдал болохгүй байхгүй. Чи тэндээс ус тасдаж аваад саавд авчираад угааж болно тэр хамаагүй. Ганцхан чи урсгал усыг бохирдуулж болохгүй. Энд чинь амар байгаль орчин хамгаалах аюул маш эко тий. Маш эко хандлага байхгүй. Тэгээд яасан чинь тэн дээр яг ах トゥ хоёрын хандлага амар тодорхойж байгаа. Цагаатаа шууд энэ уйл зөрчсөн байна. Энэ нөхрийг барьж ав цаазал гэсэн байна. Тэгэхээр нөгөөд тэр баригдсан нөхрийн хажуугаар өнгөрөхдөө чи голын усанд алтан зоосон унгацсан байсан юм аа гэж хэлгээд өөрөө ч хэлийг зэрэгэрээ ч юм уу хэлүүлсэн юм шиг байна. Тэгээд нөгөө зэрэг нь тэргээр явж байхдаа гол руу сэмхэн алтан зоос шидчихэж байгаа. Тэгэнгүүт нь нөгөө нь хөрцөн тэгж мэдүүлнэ шүү дээ. Би усанд ороогүй би энд алтан зоос унгаж хайж исэн юм аа гэдэг. Тэгэхээр зэрэг цагаатаа тэгвэл тэр алтан зоос нь хай гэсэн гэж. Тэгээ цэргүүд ороод нэг хайсан чинь алтан зоос гараад ирэхгүй. Тэгээ гараад ирсэн чинь цагаатаа харчаад за тэгвэл энэ хүн бол хууль зөрчиж хүн байна. Мөнгө хайж исэн юм байна. Солог гэдэг. Тэгэнгүүт өгөөд дахиж нэг алтан зоос нөхөө мусульман нөхөр төгтөө. За ямаагүй усанд орооч гэж хэлчихэд явж байгаа юм. Ах トゥ хоёрын аран шингийн хандлага. Цагаатаа бол бүр маш хатуу хуулийг сахиулж байна шүү дээ. Тэр хүнд магадгүй одоо юу гэдэг одоо тийм мундаг хаан
дээр алтан цаас гарсан ч юу гараагүй ч юу цааслаа хийчихвэл цааслаа хийчих шүү дээ. Ер нь бол. Тэгвэл ген буруу нотлогдоогүй цааслахгүй гоц сулаад тавьчих шүү дээ. Наа чи яг их газрын эрх зүйч байсан ба шүү дээ. Өгөөдөө бол англи саксоны тий. Президентээр тооцоод өгөөдөө бол амар уян хатан тий. Ерөнхийдөө мань хүн шаал дэмий юм дээр хүний ам авах гэж ингэж бодож байгаа хүн байна шүү дээ. Тийм учраас нөгөөдгөө ингэж амийн амарж байгаа одоо аль аль нь зөв юм да. Ер нь бол тий. Заримдаа хуулийг хэд хатаа хэрэглэгч бас хэцүү шүү дээ. Бас тэр чинь нөхцөл байдалтай ноёлдуулж харж явах хэрэгтэй гэдэг утгаараа энэ бол цагаатын ерөнхий тийм одоо харин шиг харуулж байгаа хоёрдугаарт байна шүү дээ. Өгөөдөг хаан ширээнд суухад жишээлбэл тулуу янз бүрийн ааш гаргасан гэдэг бас баримтууд бичигдэж үлдсэн байна. Мань хүн нөгөө юу их хуралдыг хойшлуулад яг бол хааны үр гүйцэтгэгч чинь тулуу байгаа байхгүй. Тийм болохоор нөгөө шийдвэр тэр хүн гаргана шүү дээ. Тэ? Бет биш шүү дээ. Их Монгол гүрний бет томилогдсон биш шүү дээ. Тэгээ тэр бет чинь шийдвэр гаргана шүү дээ. бүр их төлөвлөгч. Тий, бүр их төлөвлөгч. Тэр чинь шийдвэр гаргана шүү дээ. Уул нь өөрхий бүртээ хатан байх хэрэгтэй. Тэгээ бүртээ хатан нас өндөр учраас баршихгүйгээд одоо тулуу болж байгаа юм тий. Тэгээд мань хүн хойшлуулад байсныг нөгөө судрын чуулганд биш юан шид юан улсын сударт бичиж үлдээгээ тэгээд илүү чуцай 6 хүний хувьд үзэж хагаад за яг одоо энэ оны энэ сарын энэ өдөр хаан ширээг шилжүүлэхэд одоо юу байна тохиромжтой байна гэд нөгөө тулуг гарах газаргүй болгож байгаа байхгүй тий одоо тэнгэр чамд ингээд өдөр заагаад өгчөж штэ чи тэгэхээр тэрийг яаж зөрчих юм бэ тий хоёрдугаар тулуу дураараа ажиллаж болохгүй нэг цагаад авах байхгүй цагаад бол аав гэрээсээ гадуу сахиж биелүүлнэ. Тийм учраас өгөөдөө хааныг хаан ширээнд суухад цагаадаа эхэлж тангар өргөж байгаа. Үнж явна гэж. Тэгээд цагаадаа тангар өргөж тулуу өргөхгүй гэж яах юм. Зөчнөөс сурцсан тэр үедээ. Тэгээд дараа нь нөгөө хөвүүд нь өргөн штэ. Тэгэхээр эн чинь хаан мань хүн яаж юм гэхэлэр энэ хаан ширээнд тэр хуулинд эцгийн гэрээслэл үнэнч хамгийн үнэнч хүн цагаадаа байгаа. Бас нэг тийм сонин шинж чанар тэнд анзаарагдаж харагддаг. Өөр нэг тэгэд зүгээр одоо дахиад нэг онол дэвшүүлэхэд хоёулаа их онол дэвшүүлж байна. Өнөөдөр сүүлд нэг хоёр юм гээгдсэн биш зохиомл төвхээр тэгээд шүүмжлэгдэх үедээ яг гээгц онлууд ирж байл. Гээгц онлууд гээгц онл. Өөр нэг юм яхад ингээ хараад байхад өгөөдөө хаантай зэрэгцээ төрөөрэй байгаа. Цагаатай. Жишээлбэл 1235 онд Хевчагийн аян дайнд баруун зүг рүү цэрэг мордуулна шүү дээ. Цэрэг мордуулахад нуус товчонд бичсэн байгаа шүү дээ. Цагаатай ах өгөөдөө хаан зарлиг болгохдоо цагаатай ахын хэлсэн ёсоор айл бүрийн ахмадыг явуулъя гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр цагаатай цаана мань хүнд одоо чиглэлд өгөөд нь шүү дээ тий. Үгүй энэ дайн ингээ би одоо хамгийн ахмадаа явуул. Чи хамгийн ахмад нь бүрийг хилдэг баха. Бүрийг ч нөгөө мөтгний ахмад хөөдлөөдөө. Тэ? Юу би хамгийн ахмадаа явуул. Одоо бусдууд нь бүгд ахмадаа явуул. Тэгээд айл бүр ахмад хөвгүүдээ явуул. Тэр үргэн бэр мэр бүгд ахмадаа явуул гэдэг. Тэгээд ийм харагдаад байгаа. Хоёрдугаарт цагаатай дундад Азтай хаанчлахаас илүү нутагтай илүү байгаад исэн юм уу гэх сэтгэл түүхэн шаар төрөд байгаа. Нөгөө өгөөдөө хаан чинь нэг борд орсонд ороод ингээд тэгээд цагаатай ирээд миний дөө өдөрт 3 ондгаас илүү бити ууж гэдэгсэн дараа ирсэн чи согтуу байгаад чи хилээд ах чи яагаад уугаад байгаа юм бэ? Чи 3 ондог байхад болно гэсэн шүү дээ гэсэн нэгийгэж марахгүй байна гэд. Тэг өгөөдөө хундаг нэг юм том хундаг гаргаж аргасан. Тэр чи яаж чи дүүгээ хэд хэд удаа эргэж ирээ согтуу байгаад байна шүү дээ. Хоёрдугаар чи дундад Азаас ирж байгаа бол дүү чамайг согтуу утахгүй шүү дээ. Тэ? Тэр чинь ах холоос ирж шүү дээ. Тэгэхээр нөхөр хажууд удаад л байхгүй. Тэгэхээр давтамжтай бол өглөө гүгэд орсон чинь нөгөө нөхөр нь архинд гараагүй юм гээд сууж байгаа ийм л дүр зургууд харагдаад байна. Тэгэхээр зэрэг мань хүн хиний өгөөдөө хажууд байнга байгаад байгаа байхгүй.
Би одоо яг тэнд ингээд цагаатаа өгөөдөө оронд ингэж захирамж гаргаж исэн гэсэн юм алга. Тэгтээ өгөөдөө захирамж гаргаж зарлиг гаргаж хэлэхдээ цагаатаа хаа хэлсэн ёсоор ингэя гэдэг штэ. Тэгэхээр тэнд бол ерөнхийдөө бас нөхөр бол бас бодлогод их оролцож байгаа юм гэдэг нь их тод харагдаж байгаа. Бас нэг Марко Пологийнх төр илүү цагаатаа христийн шинтэн байсан. Цагаалмай шинтэн байсан гэдэг хэрэг байдаг. Өө тийм бүр зураг нь байдсан штэ. Германд үйлдвэрлэв. Эрүүл мэндэд чанарыг. Denk Farm. Энэ Марко Пологийн номон дээр энэ нөгөө нэг христийн шинтэнд орохоор нэг усанд оруулдаг штэ тий. Тэгээд юу яасан байгаа. Энэ яг тэр үеийн их олон монгол хаадаг янз бүрийн шашны хүмүүс манай одоо юунд номонд орлоо гэж их боддог байсан. Би цагаатаа бол тийм христийн шашин машинд орсон юм бол байхгүй баг. Гэхдээ мань хүн одоо яг л их монгол улсынхаа тэр юугаараа альва нэгэн шашинд орохгүй. Гэхдээ бүх шашны хүмүүстэй их айтайхан хандаад яваад исэн болохоор Христосын шашныхан одоо манай шашинд одоо ингээд талтай хандж чинь гэж ойлгодоггүйсэн байж магадгүй. Хоёрдугаарт мань хүн мусульмануудтай их зөрчилдөж ирсэн. Яг гэвэл нөгөө их засаг хууль маань шариатын хуультай зөрчигдсөн одоо юунуудтай зөвлөл заалтууд ихтэй байгаа штэ. Одоо хадгалаад одоо хоним уулахад нөгөө мусульманууд чинь холоог нь хэрчиж нөгөө цусыг гожуулж иж тэгжээж нөгөө халаал мах гэдэг нь болж байгаа штэ. Монгол хүн бол тэгж амтнд тэгж хамлахгүй гэж үзэн штэ. Хоёрдугаар цус нь махандаа шингэж иж бид нар чи хамтдаа болно үстэй. Яг тэр үл яг тийм зөрүүтэй байсан байхад цагаатаа бол хууль сахдаг хүн байсан учраас тийм байхгүй халаалаар нэдэлсэн хүн байвал цаазар авна гэж явчихж байгаа байхгүй. Тэгээ усанд орвол усанд орвол цаазар авна ч гэдэг юм уу. Тэгээ ямар сайнтай тэр чин мань үнийг нас барахад нь мусульманы нэг яруу найрагч усанд орохыг хориглодог хүртэл хориглодог байсан тэр харгас сэтгээд өөрөө өвглийн далай живлээ шүү гэж шүлэг бичиж байгаа байхгүй. Тэгээ яг тэр цагаатаа нэг тийм мусульмануудад онцгой муу байсантай биш. Зүгээр цагаатаа хууль сахихаар нөгөө тэр нь шариатын хуультай зөрчилдөд ийсэн учраас ийм юм болчиход байгаа юм л да. Нэг ойлгомжгүй юм байна. 1241 оны 12 дугаар сард өгөөд нас барсан. Тэгээд өгөөд нас барсны дараа нөгөө дараагийн хаан сонгогдох асуудал гарна штэ. Тэр хүртэл одоо төрийг хэн барих вэ гэдэг асуудал гарахад ягаад ч юм цагаатаа дөрөвнийг дэмжиж байгаа. Тэр чинь тэгээд нөгөө гүйгийг хаан ширээнд суулгах одоо нэг суурийг тавьчихж байгаа байхгүй. Өгөөдөө бол ширмүүнийг суулгана гэж гэрээсэлсэн гэж Рашид Адны судар дээр гардаг ширмүүн ачгүй. Би бол зөвхөн юу гэж бодож байсан гэхээр өгөөдөө бол гүйх тийм таатай биш хандж байсан юм бол нуус товчонд айгүй их байгаа штэ. Баруун зүгийн дайны үед нөгөө баттай муудалцчаад ирэхээр нь загнажсэн тухай хоёлаа нэг дугаар дээр ирсэн тий. 10 хурууны чи хумсыг тамтартал чамайг альгиж болгож явуулна гэдэг. Тийм учраас өгөөдөө бол энэ хүн улс толгойлоод ер нь явахгүй шүү, амбан явахгүй шүү гэж бодол байсан юм шиг. Тэгтээ одоо тэгээд юу одоо манай үний гол алдаа бол ширмүнийг залгамжлуулна гэдгээ одоо натрат дуудаж авчираад бичүүлээд хамглаад үлдээх хэрэгтэй байсан. Тэгээд юм шиг байгаа. Тэгээд дөрвөн хатан залгамжилж байгаа. Тэгээд барьж байгаа. Тэгтээ тэн дээр дахиад цагаатай нөгөө хууль барьдаг зан нөлөөлж байгаа байхгүй. Ягаад гэвэл цагаатай өөр хүн энэ төрийг төр барьнаа. Энд чи одоо мань хүн чинь нөгөө зүйч нас орсон юм чи хамгийн ахмад нь одоо алтан ургийн хамгийн ахмад нь цагаатай болж байгаа шүү дээ. Цагаатай үгийг бүгд сонсож байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр цагаатай бол яг ёс уламжлаад дагаад яалаа гэж миний дүүгийн хатан энэ хорон төрийг барих хэрэгтэй. Хааны хатан төрийг барина гэж шийдчихэж байгаа. Тэр нь Монголын төрийг нөгөө гүйг залгамжлах юм болчихж байгаа. Тэгвэл цагаатай 1242 оны 5 сард нас орчиж байгаа шүү дээ. Мань хүн дахиад нэг жил хэлтэй илүү амьдэрсэн бол гүйг залгамжлах уу юу гэдэг бас асуудалтай. Яг гэвэл цагаатай бол ууяалаа гэж юм чи ширмүнийг гэрэлсэн биш үү?
ширмүү сууна гэж хэлвэл бүх алтан уургийн хан өвүүдийн чи ихэнх нь ширмүүнийг дэмжээл гэж хэлнэ шүү дээ. Өөрхөө тэгж амжаагүй нас орцсон. Яаж нас орсон нэг бас төдийлөө ойлгомжтой өвчнөрл юм уу гэж ойлгохдоор байдгийг. Тэгэхээр энэ хүн бас Монголын төрийн залгамжлахад амар нөлөөлж байгаа байхгүй. Цагаатаа байгаагүй бол тулуу янз бүрийн юм хийх байсан уу? Тэ? Бас тэр нь их сонин асуудалтай дэмжигтэй байгаа. Хоёрдугаар цагаатайг нас барангууд тэмэг очгон хаан ширээнд сууна гэж бүр цэрэг авч гар хөрнөлөө орж ирж байгаа шүү дээ. Ийм бас үйл явдал болсон. Тэгэхээр зэрэг тэр нөгөө зангиддаг хүн байхгүй шүү дээ. Тэ? Энэ юу гэж байгаа. Тэгээд дөрвөн ёс бусаар гүйгийг хаан ширээнд суулгаад тэгээд тэндээс алтан уургийн задрал эхэлж байгаа байхгүй. Та ер нь яагаад дөрвөн хатныг дэмжсэн гэж хуулийн дээр тэгээ заасан ба шүү дээ. Их засаг хууль хаан нас ороод дараагийн хаан ширээнд суудал хатан биеэр төрийг залгамжлана. Яг л хуулиараа л юм байлээ. Тэг яг л хуулиараа. Тухайлсан харилцааны харилцаагаараа би бол цагаатай нэг ягаачгүй их сайн байх учиргүй байх дөрвөн хатан ч гэсэн их тийм сайн байх учиргүй байх. Зөвхөн л мань хүн хуулиа үзэл хуулийн дээр ингэ заасан байна. Одоо яг байдаг. Хуулийн дагуу явна. Гэтэл чи хамгийн ахмад нь тэгээ илчгэр бүгд л тэгэл окей дelivery явна гэж явна гэсэн үг шүү дээ. 42 онд өнгөрсөн гэхээр 50 60 хүрээгүй шүү. 59 тэгээ тэр хавьдлаа. Тэгээд хүссэн шалтгаан бас янз бүр байж болох юм. Та нэг хувилдааны бол дэвшүүлээч. Одоо боли тэрэн дээр бол үндэс л байхгүй. Одоо хоёлаа дөргөн орлсон байж магадгүй. Тэрийг л хэлүүлэх гээд байна. Хинд ашигтай вэ гэдэг нөгөө ромчуудын хэлдэг кибоно гэдэг зарчмаар явал дөргөнд ашигтай байгаа шүү. Тэр чинь гүйгийг залгамжилж шин. Ер нь цагаатайд зааж өгсөн нутаг үндэстэн угсаатан чинь исламын шинтэн байсан гэхээр бас зориуд юм шүү. Тэгээд тэнд байгуулсан захиргаа хүн амын бүрэлдэхүүн харахаар бас нэг юм өвөрмөц юм харагдах нь байна. Тэнд бий болгосон хууль ёс гэхээр энэ саяхнаас гарсан бичгүүдээс бол дундад Монгол улс гэж ойлголт бичээд байгаа. Цагаатай улс гэж бичээгүй дундад Монгол улс гэж. Яг үгүй ер нь зүгээр юуныхаа их Монгол улсын нутаг дэвсгэр харах юм бол яг л дунд нь байгаа улс ч мөн л дөө. Тийм учраас дундад Монгол улс гэж нэрлэж ийсэн. Одоо баримт нь байна. Энэ цагаатай оршуулгыг Рашидатын судрын жуулган дээр төрсөлсөн юм байна. Ингэж оршуулсан юм а гэж. Энэ ялчгүй тийм байгаа үстэй. Энд Илхаадын улс, энэ Юан гүрэн, тэр алтан улс, тэгээ голд цагаатай улс байгаа үстэй тий. Тэгээ энэ бол ерөнхийдөө алтай нуруунаас Амударья хүртэл. Тэгээ энэ их сонин нөхцлөд үүсгэж байгаа ийм улс өгчглэр энэ чинь ингээд үндсэндээ нэг тийм хоёр зон болоод тоогдчихсан энэ улс нь. Амударья Сэрдэрья мөрний хөндөй бол үеийн үед Дундад Азийн бүх одоо үйлдвэрлэл газар тариалан энэ хоёр гол байна шүү дээ тий. Тэрийгээ дагаад тэр нь илүү хөгжсөн. Энэ чинь их баян том хотуудтай. Самарканд, Бухар, Үргэнч гэдэг энэ хэсэг. Нөгөө хэсэг нь болохоор одоо энэ одоогийн Шинжаанаас ахуулаад тий Шинжаанаас ахуулаад баг зөчийн улс одоо энэ Казахстаны тал хүртэл энэ хэсэг болохоор зэрэг нүүдэлж амьдардаг. Монголистан гэж Монголистан гэдэг нь монголчуудын нутаг гэсэн үг шүү дээ. Монгол гэдэг нь перс хэлний Монгол, стан гэдэг чинь орон. Монгол орон гэсэн үг байхгүй. Тэгээд ийм хоёр янзын юм болчихж байгаа. Хоёрдугаарт энэ өөрөө их тийм хууль айхтар сахиулдаг их засаг хуулиа баримталдаг хүн байсан учраас үеийн үед цагаатын хаадууд бол дандаа төвдөө зэрэгдэж байгаа. Алтан орд бол байхгүй шүү дээ. Тэгэл за Батхааны үед бол нэг ирэх биш төвдөө зэрэгдэж исэн юм байгаад байгаа. Тэгэхдээ Батчээр нь бас бие даасан толгой гаргаал яваад байгаа юм шүү дээ. Тэгэл ер нь тэгэл бэрхээс эхлээд алтан ордын улс чинь баг тустай улс шиг болоо явчихж байгаа шүү дээ.
За Илхад бол одоо тийм байхаас биш яг байгууд Илхаан тус байгуулах гэж үед бол угаасаа нөгөө эзэн төрөн маань хэд уучсан. Энэ чинь ингээ бие дасуулс. Гэтэ Илхадууд бол хинээс одоо юу юм бэ? Ёс төдийч гэсэн Юан улстай захирагдаж байгаа шүү дээ. Тамга ирвэлээд байгаа. Юан улсаас. Одоо нодлон юулийн чинь энэ зам билүү нөгөө Илхан үлзэтийн цагтл ирдэг чинь. Энэ Чингис хаан музейд авчиж дэлгэсэн шүү дээ оргоор. Тэгээд тэрүүгээр би тусдаа нэвтрүүлэг хийсэн. Түрүү жил тий. Тэгэхэд тэн дээр дарцсан байгаа улаан дарц тамганы юу гарах юм бол хан зусгтай байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь Юанаас тамга нэрж байгаа юм. Тэгээ энэ улс чинь нөгөө Юана дагж гин гэсэн үг шүү дээ. Цагаат улс дандаа тийм төв рүүгээ захирагддаг. Ийм сонин юу одоо ер нь бол юу шүү дээ нөгөө цагаадаг амьд байхад хүртэл энэ хавийн нутгийг чинь одоо иргэний захирагч гэх юм да. Тэр чинь нөгөө нэг алдартай Махмуд Ялваач байгаа. Яг ойлгож болно л доо. Энэ суурин хот иргэншлийн хүмүүсээс татвар матвар авах тэр нарийн ширээнийг бол цагаатай мэдэхгүй те. Тийм болохоор Махмуд Ялваач суугаа тэгээ за одоо худалдаачид ийм татвар төлөндөг ингэн гэдэг. Ингээ явж исэн байх. Тэгээ цагаатай бол яг ирээл цуглуулсан татвараа аваад явдаг болохоос биш. Тэгэл тэнд очиж суучаал нэг хоёр мусульманы хэрүүл шүүгээ ч юм уу тийм ажил хийдэг. Ийм нөхөр байсан юм шиг байна. Тэгэд тэр байтугай эн чин цагаатай өөрийнхөө нутгаас хинтжүүлээ бэлгэлцсэн чинь Махмуд Ялваач хэрүүл хийгээд бүр өгөөдөр зарах хийгээд энэ ч бүгдээр их хааны нутаг шүү дээ. Энэ чи их хааны нутгийг ингээд хин нэгэн хаан ингээд аваад хүнд бэлгэж болд юм уу гэд. Тэр ч них өгөөдөд хайртай гэдэг биш ойлгомжтой. Яг л нэг татврын мань зөвлөлдөг гэсэн байхгүй. Тэгээ тэр чинь ингээ өрөөдөө дөөргөд өгчөж шүү дээ. Тэгэхээр мань үний татвар байхгүй мань үний жоо хааны татвар л да. Гэхдээ тэр хувь авдаг л байсан бай таарна шүү дээ тий. Үгүй бол мань үний татврын төлөвлөгөө тасарч байгаа юм шүү дээ тий. Тэгэхээр зэрэг одоо юу мань нөхөр зарах хийж байгаа. Гэхдээ тэгэхэд өгөөдөө бол бас тийм шүү дээ чи миний нутаг шүү дээ. Гэт Махмуд Ялваачийн зөвгүй шийдчихэж байгаа. Тэгээд цагаатаа тэрийг хүлээж авч байгаа. Чи Чингис хааны хүүтэй заргалдаад заргаа аавна гэдэг бол аавас овоо гарах үстэй тий. Нөгөөх нь бас овол гарах үстэй хүлээж авдаг. Дургу өрөөд орой булангийн цаанд тогсчиход бол бөөм амарханда тий Чингис хааны хүн шүү дээ. Тэгэхэд чинь тийм байхгүй. Яг хуулийн хүлэмжширээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол бас энэ цагаатай гэдэг хүний зан чанарыг харуулж байгаа. Тэгэхээр нөгөө бидний нэвтрүүлэг эхлэхэд байсан зэрлэг догшин бүдүүлэг мунхаг хүн биш үгөөс биш гэж надад харагдаад байгаа. Би чамд одоо мөн ч олон зүйл ангиар одоо нотлож юм да энэ бол өстой хуулийг ягчлал барьдаг хүн байсан. Надаас зүрд юм шүү. Энд чинь бусад Монголын улсуудад хэл бий болог цагаатай хэл гэдгийг бий болгоод энэ тэр. Тэр жоохон өөр учиртай. Нэгдүгээрт биш дээ. Юан гүрэн бол нөгөө монголчууд маш цөөнх штэ. Тэ хоёул Алтан улсын дайны үед ирсэн зөвхөн Алтан улс гэхэд 52 сая хүнтэй байсан. Тэгэхэд монголчууд чинь 800 мянган л байгаа штэ. Тэгээ бүх 800 мянган ч тийш очиж сурахгүй байгаа штэ. Тэгэхээр нөгөө тэндээ юу яахгүй тулд уусахгүй тулд тэ бүр хятад хэлийг Юан гүрний үед бол санаатайгаар монгол хэлнээс ингэж тасалж хязгаарлаж байсан бүр тэгээд нөгөө хоорондоо гэрэлгийн оргилдог тэгээ нөгөө дөрвөн хүн амыг дөрвөн ангилдаг гэдэг ойлоо ярьж ирсэн шүү дээ. Тэгээд монгол хүн бол тэр хятад хүнтэй суухгүй шүү дээ. Тэ тэр бодлого айгүй хатуу явж ирсэн. Тийм учраас одоо юу гэдэг хятад монгол хэл гэж үсэхгүй. Гэх юм да. Юунд зөчийн улсад бол зөчийн улс бол ихэнх нь нүүдэлчин ард түмний дунд яваад орчиж байгаа байхгүй. Зөв Алтай орд гэдэг маань. Тэнд яг сүүлд нь тэр Хажи Дархан, Астрахань те ингээд энэ том хотууд юу яаж байгаа болохоос зөчийн улсад за одоо ер нь том хот хордод Сарайбат, Сарайбирке гэдэг энэ хотууд бол юу штэ. Нөгөө
зөчийн улсынхаа өөрөө бий болгож байгаа хотооч шүү дээ. Тэгээс ер нь хүн ам нь бол нүүдэлчин голцоо түрэг гарлын нүүдэлч донд яваад орчиж байгаа байхгүй. Тийм учраас тэнд чинь нөгөө нэг бичгийн соёлд харьцангуй бага байгаад байгаа. Гэтэл цагаатайн улсад болохоор би түрүү чамд хэлсэн шүү дээ нөгөө хоёр мөрний голд Амударья, Сэрдэя мөрнийг дагаад байгаа том хотууд Бухар, Самарканд тэр бүгд соёлын төвүүд байна. Асар том соёлын төвүүд. Эн чинь бичгийн уламжилтай ийм том соёлын төвүүд. Тийм учраас тэнд чинь хамгийн түрүү нөгөө хэлийг бичиж үлдэх юм хэлж байгаа. Тэгээд нүгүүд ирсэн монголчууд ч голцоо түрэг хэлтнүүдэд донд орчиж байгаа байхгүй. Тэгээ ингэж явсан учраас цагаатай гэж тустай хэл үүсэж байгаа. Гэтэл зөчийн улсад бол тэгэл нэг тодорхой хугацааны дараа юу хийчих шүү дээ. Түрэг Кипчак хэлний аялал руу бүгдээрээ шилжээл тэгээд юг болчихж байгаа шүү дээ. Уусаад алга болчихж байгаа. Гэтэл цагаатай хэл чинь явсаар байгаад урду хэл чинь одоо Пакистаны төрийн хэл шүү дээ. Энд чинь цагаатай хэлнээс салбарласан хэл шүү дээ. Сони юм. Тийм юм болсон баг. Мэргэн сайд Агдам буугийн амар сангийн тэргүүн түүхийн ухааны доктор Отгон Баярын Монголын гээгцэн түүх цовруулын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Их түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Ер нь за цэргийн зүтгэлтний хувьд дарлаа, эрх зүйчийн хувьд дарлаа. Бас эн чин тусдаа ус удирсан хаан байсан хүн. Бас ус оронд нь бослого гарч ирсэн. Бас нэг нөхдөөтэй зөрчил үүсгэж ирсэн. Тарабигийн Махмуд Тарабигийн бослого гэж. Тэг. Энийг одоо юунд байгаа? Бухарт Махмуд Тарабигийн хөшөө гэж байгаа. За. Одоо энэ Махмуд Тараби гэдэг хүнийг одоо үндэсний баатар бараг Узбекийн ард түмний тусгаар тогтнол эрхчлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэгч энэ төр гэсэн байдалтайгаар тэгээд тэр хөшөөмшөөг нь бариад байгаа. Үнэн хэрэг дээр яг түүхэн дээр юу болсон бэ гэхэлэр эн чинь нөгөө Бухар Самарканд чинь нөгөө Махмуд ялгаач захирж байгаа штэ. Тэгээ Махмуд ялгаач чинь нөгөө хинтээ цагааттай заргалтаад тэгээ нэг зарга авсан гэд би чамд ирж ирсэн штэ. Тэгтээ өгөөд бас нарийн бодож байгаа. Энд нь үлдээвэл тэгээд өөр нэг шалтгаанаар яачч магадгүй, нухчиж магадгүй гэж бодоод Махмуд ялгаачийг хятад руу татаад чи Бээжингийн захирагчаар тавьчихдаг. Тэгтээ Махмуд ялгаачийн хүү Масуд Бекийг орноос нь тавьчихж байгаа. Яг Масуд Бек ямар цагааттай заргалцсан юм биш үү тий. Тэгэхээр цагаатай Масуд Бектэй очиж юм яриад утгагүй болчиход шүү дээ. Тэгтээ нөгөө талаас Масуд Бек чинь эцгийнхэн тавьсан бүх суурин дээр одоо суун гэсэн үг шүү дээ. Бүх харилцаа холбоо систем бүгд байгаа байхгүй. Тэр байдаг хувилдааны сүлжээ мүлжээ, авилгын сүлжээ мүлжээ бүгд байж ин гэсэн үг шүү дээ. Авдаг л байсан бай таараа. Тэгээд яасан гэсэн Махмуд Тарабигийн бослого гэж гараад тэгээд тэр Тараби гэдэг нөхөр нь юу үлээ нэг гуталчин билүү юу үлээ. Тэгээд нэг өдөр юу байсан юм шиг юм аа. Чулуун дээр унсан баха тэр жоохон юу хөдлөд тэгээд Аллах бурхан намайг одоо ингээд юу ясаа одоо харийнхнаас чөлөөлөгдөг даалгавар өгсөн гэж ингэж номлол хийж тавихад тэгээд тэр нь бас хөөрхөн газар аваад дагагчд энэ төр бий болоод тэгээд юу эхлэхлээр нь Масуд Бек шууд ойлгож байгаа хөө. За энийг газар авах бол Монгол зэрэг ирээд Бухарыг зөвхөн газар өршөстэй тэгшил. Тэрнээс өмнө бие учрыг олох хэрэгтэй гэд нөхөр одоо өөрийн мэдлэлд байгаа зэрэг явуулсан баг. Дараа тэргээд. Тэгсэн нөгөө сэргэн яваад ирсэн чинь нэг юм юу юм бэ? Аллахын дараа ирж байгаа месси юм уу те? Нэг тийм нөхөр гарч ирсэн. Та нар ингэсэн одоо ингэдэг. Тэгээд нөгөө зэргийнхэн тал нь нөгөө Махмуд Тарабигийн талд ороод ийм юм болсон байгаа. Тэр ерөөсөө тийм эрхчлөөд тусаад тогтнолын асуудал биш. Дундад зуунд нэг нөхөр өөрийгөө аллах болчлоо гэсэн. Тэгээд тэрэнд нь хүмүүс итгэсэн хэцүү ч үе байсан байх л да. Тэгээд дараа нь бас зүгээр байгаагүй тэд нар чинь
цаашаагаа яваад өөр нэг хоттойгоо Монгол зэргийн гарнизонлууд довтолж үзсэн байгаа. Тэгээ ямби тавиулаад зүгээр л нэг тариачаад гар урчууд гар дор байсан зэвсгээ нэгэн жото мото ирсэн ч юм уу ингээл явж исэн байх л та. Тэгэж бүрэн зэвсгэлсэн Монгол зэрэг 100 ширхэг байсан ч гэсэн тэдний чинь 10,000-ыг л хөөгөл дараач шүү дээ тий. Нэг тийм болоод тэгэнгүүт нь Масуд Бэг дахин цэрэг явуулаад дахиж дараад нөгөө Тарабыг нь барьж яваад бушиг цаазар аваад тэр нөгөө цагаад тэр орон чинь сэрэг мэргээ цуглуулад ирсэн чинь бослого дарагдцсан яг үү тэгээд тэр Тарабыг гэдэг нэг галзуур сууны толгойг бол аваад айцсан юм байгаа. Бухар хот төр чигтээ аврагдаж байгаа байхгүй. Масуд Бэг чинь айхтар тий. За тэгээд Бухар хоттой хайртайтай биш байх л та. Татвар төлөгч нар чи хэд айч тий. Тэгэхээр нөгөөдөг чинь татварын төлгөө дахиад биелэхгүй шүү дээ. Тийм болохоор зэрэг тэрнээс өмнө амжиж ингэж юмнуудын зохион байгуулж байгаа юм харагдаж байгаа. Тийм болохоор тэн дээр бол цагаатай бас хүйсгэж байгаа нь харагдаж байна. Өөр Монгол жанжин байсан бол тэр нөхрийн цаазсан байх нь хамаагүй. Энэ хот услан гаргасан байна. Арч гин шүү дээ. Тэг. Цагаатай бол номын дагуу цаазсан. Их засаг хуулийн дагуу өмнө гаргасан этгээдэг задлсан байна. За маш сайн байна. Явлаа гэж яваад гэж байгаа байхгүй. Ялгаа байгаа юм шүү дээ. Би ч амар өмөрж байна. Цагаатай өмгөөлж болох юм шиг байна энэ байдлаар. Ер нь нэвтрүүлгээс төгч जैन. Тэгэхээр Цагаатай хааны үр удам хатад ямар хүмүүс байсан? Үр удам нь удам өгсааны талаар. Ер нь их олон хатантай татвар юмтай байсан гэсэн мэдээ байдаг. Тэгээд тэндээс бол эцгийн юуг бол сайн дагж ин те. Гүйлээд тэгээд боломж ойлж хийж гисэн олон хатантай байх л байл. Танч Монгол улсын хуулиар нэг юм л да. Ер нь бол хамгийн хайртай хат нь бол Хонградын Даридэс эцсний одоо Даридэс эцэн чинь бүртөөгийн аав шүү дээ тий. Тэрний ач энэ бүртөөгийн дүүгийн хүүхдэл юм шиг байна. 9 лөн хатан гэдэг. Энэ бол одоо хамгийн хайртай хатан байсан гэж. Тэгээд нүүн хамгийн хайртай хүү Мүткөн гэд Бамян цайзны дэргэд алагдсан хүү биш үү? Тэр чинь 9 лөн хатны төрүүлсэн хүүхэд гэж өгүүлдэг. Тэгээд 9 лөн нас барахад дүүгийн Турхан хатан, Турхан юм уу? Турхан юм уу? Турхан л байхад болоо да. Тэгээд энийг авчирч бас гэргий болгож авсан гэдг нь энэ бас нэг өөрийнхөө хүүхдүүдийг тий одоо мэдээж их чич хүүхд юм чинь айгу асар найзтай тэгж бодож авсан байх гэж энэ төр гэж бичсэн юм байдгийн зүгээр хүүхдүүдийн тоо нэрэн дээр жоохон зөрүүнүүд гардаг. За Мүткэн бол хамгийн их бичигдсэн хүү тий тэрийг бол бүгд бичиж байгаа. Тэгээд тэрний ард талд нь Мүчи гэж зарим судар дээр Мүчи яя гэж бичиж байгаа. Ийм хүүхдтэй байсан. Балдашаг гэж байгаа. Энэ Рашид ад-Дины судар дээр болохоор Белкеши гэж бичсэн байгаа. Нөө дуудлага нь янз бүр болоод. Тэгээд исламын шинтэй юм шүү. Нэр нь ээж өвж. Мэдхгүй Бэлхш гэдэг үг байж бол Монгол маягийн үг. Тий. Балдашаг гэхэр Балташах. Шаг гэдгээс нь болоод чи мусульман гэж бодоод байна. Би мань хүн тийм хаан бан гэсэн нэр хүүхдээ өгөхгүй байх л та. Энэ өөр нэр байсан байх гэж бодож байгаа. 9 мөнх гэж нэр байгаа Байдар. Байдар гэж баруун зүгийн байлдаанд Польшд данд орсон хөөд байгаа. Тэгээд энэ зарим нь 8, Рашид ад-Дин 8, за татаруудын гарал үүсэл гэдэг судар дээр 9, 7. Энтэр гээд янз янзаар 7 хүүхдүүд. Тий, 7 хөвөн. Тий. Октод байхгүй октодын нэр бодвол байсан л байх мэдэхгүй. Гэхдээ энэ дээр бас дахиад цагаатай нэг сони юм харагдаж байгаа. Одоо жишээлбэл байна шүү дээ. Төрсөн хөвгүүд нь байна шүү дээ. Тэрэн дотор одоо хаан ширээ залгамжлуул солгомжлохоор жанжны авиасаа үзүүлсэн. Жишээлхэд Байдар байна. Өөрөг нь хүү шүү дээ. Баруун зүгийн танд амар амжилттай явсан. Тэг яг Байдарт хаан ширээ залгамжлахгүй заавал Мүткөний хүү харуулгийг хаан ширээ залгамжлуул гэж гэр эсэлж байгаа. Тэгэхээр мань хүн бол нөгөө том хүүгийн хүү гэдэг нэг зарчим баригдсан юм харагдаад байгаа. Энэ харуулг хөөрхий их цайгүй. Тэгээд нөгөө дөнгөж хаан ширээ
залгамжлаа суулаа гэсэн чинь гүйг хаан болж гарч ирсэн ээ. Гүйг чинь юу яж байгаа шүү дээ. Харуулгийг хардаад байгаа шүү дээ. Энэ ер нь өөр улсуудтай нийлсэн хөргөж. Тийм учраас энэ яг л чинь ах дүүс ах улсууд намд байхад энэ ачин ширээ залгамжлалт. Тийм байдгүй магаад 9 мөнхийг хаан болгоод хар орноос явуулчихж байгаа. Нөгөө юунаас төвдөө захирагдах юм бас нэг сул талын дээр гарч эхэлж байгаа байхгүй. Дотоод иргэд нь ороод Самраад байна шүү дээ нөхөр. 9 мөнх нь бол гүйгийн архины нэс байсан юм шиг байна. Тэгээд нөхөр бол яг ирээд одоо нэгэн их хааны зэрлэгтэй учраас хаан ширээнд суусан боловч амбай яваагүй. За тэгээд тун чудлгүй гүйг нас ороод тэрний дараа мөнх залгамжлангууд мөнхч нь бол 9 мөнхийг юу гэж байлгах юм. Өгөөдөө удмын одоо 50 өлөө шүү дээ 9 мөнхч. Тэгэнгүүтээ гүйгч өө тийм байдгүй юм. Мөнх тийм байдгүй юм чинь хар үлгийг залгамжлуулгээд цагаатаа хэлсэн байхад энэ 9 мөнхийн тэр тусчгай хар үлгийг явуул гэд. Тэгээ хар үлэг нь өөрхөө дахиад хаан суух гээд явж байгаа юм да. Тэгээ өөрхөө замдаа нас арцал та цэрэг авч явж байгаад. Энэ 2 удаа хаан ширээнд амаар суугаад амбай яваагүй 2 удаа. Гэхдээ энэ улсад нэг сонин юм болвол энэ чичээхний охин эргэн эн чин хэний хатан болж очдөг үлээ. Хар үлгийн хатан болж. Одоо энэ цагаатаа улсад очсон. Энэ чичээхэн чин ойрдын готгоо бэхийн хөдөөс уусан шүү дээ. Тэгээд энэ эргэнээ бол эргүнээ юм уу, оргина юм уу янз янзаар бичдэг нэрийг. Энэ бол баг 20 жил цагаатан улсын төрийг мэдж байгаа шүү дээ. Энэ чинь дараа алгууг юунаас ариг бүх төмлөөд явуулчихж байгаа. Тэгэнгүүт алгуу эрэнгүүтээ нөгөө эргүүнийг авч суугаад тийч нөгөө дахиад хатан биеэр хаан төрийг залгамжлуулах процесс байхгүй тэр хоёр нэг секси гэдээсэн эсгийг би мэдэхгүй. Ер нь бол та чинь мэдэхгүй ч юм гэж байдаг юм да. Саяхан дээр мэдэхгүй тийм янз бүрийн тийм тэгтээ өгөө би зүгээр насны зэрүүг нь бодоход арайгүй болов гэж бодоод байгаа. Тэгтээ тэр чин тэр хатантай сууж иж алгуу хаан бол хаан ширээнд суух эрхтэй болж штэ. Цагаат ажилтаа алгуу бол гэдэг ч юм уу. Тэгээд алгууг хөөгд зайлуулангууд дараагийнх нь нөхөр нь ирээд дахиад эргүүнээтэй суугаад ийм юм болоод байгаа юм л да. Тэгээ хамгийн сүүлд нь энэ хар үлгийн хүмүүбрэг шах хаан ширээнд суугаад тэгээд дөнгөж сууж итэл нь хувлаа хар орноос бараг гэдэг хаан төмөлж яваачаад ингээд тэгээд яг тэр улсыг нөгөө төвийн мэдлэлд байдаг нь бол нэлээд самарсан ийм түүхтэй. Гэхдээ эндээс зүгээр яг одоо чи цагаа хараад одоо болно шүү дээ гэж хэлэх гээд байх шүү. Ер нь бол цагаатай бол бусад одоо Монголын улсуудыг удах юм бол их засаг хуулийг хамгийн хатуу сахидаг. Тэр уламжлалаа одоо их барих гэж оролдсон. Тийм ч учраас цагаатай хаадууд бол хар орныг их дагдаг. Тэндээс гарч байгаа тушаа шийдвэрийг биелүүлдэг ийм хаадууд байсан байна. Харамсалтай нь тэр нь буцаагаад улсын самарсан ажил болоод. Дэсүлд нь хайдуу өгөөдөө удмын хайдуу гарч ирээд тэгээ бүр мөсөн барахтай нь юутай нийтэн самраад дуусгасан юм л түүхтэй юм л да. Цагаатаа битэрт төстэй шинж. Цагаатаа чинь хууль сайн барина. Би чинь цаг сайн барина. Ер нь Цагаатаа хааны талаар судалсан эрдэмтэн судлаач тэгэхээр их байдаг. Дандаа энд ингээ хальт. Яг Цагааттай гэд би гэхдээ би Монголын тухай бүх юмыг уншсан хүн биш учраас би олж уншаагүй гэж магадгүй. Гэхдээ яг Цагаатайн дүүх намтар юм байна гэд ингээд мөрөөр нь мөшгсөн хүн ер нь алга. Ер нь. Гэхдээ энэ бол зүүн ёсоор яригдах ёстой ийм сонин хүн байгаа байхгүй. Чи бүхэл бүтэн улсын үндэс суурийг тавьдсан хүн биш үү? Тэгээд тэр улсын суурин дээр нь Узбекистан, Тажикстан, Туркменистан, Казахстан баг тодорхой хэсэг нь л орондоо тэгээд үлдсэн нь бол станууд бол нэлээд алтан ордууд. Тэгээд тэр улсуудын суур байгаад байгаа байхгүй. Тэгээд дараа нь энэ Цагаатай улсын нутаг дээр чинь долон төмрийн улс үүсэж байгаа шүү дээ. Эндээс Бабур хаан чинь явж байгаа шүү дээ. Бабур чинь Цагаатай удам шүү дээ. Их Монголын эзэн Бабур чинь. Яг ээжээрээ л дээ. Ааваараа долон төмрийн удам. Гэхдээ яг энэ улсаас л гаралтай хүн байгаа үстэй. Тэгэхээр энэ бол бас тийм сонин
түүхэн итгээд мөн үү гэвэл мөн. Өгöd сурахгүй байгаа шүү дээ. Өгöd бол тэгэл хайдуугаар дуусчих шүү дээ. Ер нь өгöd удаг гэдэг юм. Алтай урд бол яг нэлээд хэдэн жил тогтносон их олон хаадуудын одоо суурийг тавьсан зөрчил мундаг хүн байсан бай. Цагаатаа мундаг хүн байгаа байхгүй. Тийм байна. За нэвтрүүлгийг үүгээр өндөрлөе. Тэгээ дараагийн нэвтрүүлгээр уулзцгаая. Баярлалаа. Германд үйлдвэрлэв. Эрүүл мэндэд чанарыг Denk Farm